Дүүр хүчгийн Эрдмийн театрын балетийн жүжигчдийн хувьд эгэл жирийн л нэг өдөр. Гэвч 60 гаруй жилийн өмнө энэ л танхимд эргэлдэм бүжиж аз жаргалтай уйтгар гунигтай олон өдрөө өнгөрүүлсэн Туул багшийн хувьд ажилдаан яарах мэт удаан харьяагүй гэртээ очих мэт догдолсоор ирсэн тийм л өдөр. Дасал болсон бүжгийн танхим нь удахгүй болох шин тоглолтынхоо бэлтгэлд шамтсан залуу жүжигчдээр дүүрээ. Айх урхи 17 настай жаахан охин төгсөж ирэхэд нь тосож авсан театр хоёр аль аль нь шинэхэн байжтэй. Балетчин 1962 он Зөвлөлт холбоот улсын Пермь, Ташкент хотуудад балетийн жүжигчний мэргэжлээр суралцсан 28 оюутан сургуулаа амжилттай төгсөөд эх орондоо ирсэн юм. Тэдгээр 28 сурагчийн нэг бол өдгөөгийн Монгол улсын гавьяач жүжигчин Туул юм. Тэр үед чинь одоо балет гэж байгаагүй. Гэхдээ анхны балет Багчсараа оргилт булаг гэдэг одоо тавигдсан байсан. Тэгээд тэр үед манайх одоо энэ багшийн сургуулийн ард нэг хашаа байшинд амьдардаг байхгүй юу. Тэгэл би дүүнэртэйгээ 3 дугаар ангийн хүүхэдтэй. Дүүнэртэйгээ тэр театрын нөгөө нэг юм ханны дундуур ингээ гүйгээл тоглоол ингээ явдаг байсан. Тэгээд тэр Багчсараа оргилт булгийн нөгөө зарлал ингээд хан дээр өлөвцөн байхгүй. Тэрнийг хараад энэ ямар гоё юм бэ? Надад бол би балетчин болно гэсэн тийм бодол байгаагүй. Тэд нар чинь нөгөө тэнгэрийн улсууд шиг л их гоё харагдаж байгаа байхгүй тий. Балетийн тухай гайхшил төрүүлсэн, надад одоо мөрөөдөл төрүүлсэн тийм юм бол манай ээж хоёр хоёулаа Дорноговь аймгийн хүн л дээ. Тэгээ тэнд ажиллаар явахдаа намайг аваад явахгүй. Дорноговын төвд Москвагийн их театрын жүжигчид ирсэн байсан. Тэгээ тэр үед чинь нөгөө театр тэр байгаагүй, соёлын ордон гэж байгаагүй. Тэгээд нөгөө ачаана машин ингээ дөрвөн талын ингээ буулгачаад, тайз болгочоод тэгээд нөгөө машинууд чинь ингээ тал талаас нь гэрэл тусгаад кастаньят барьсан хоёр бүжигчин ингээ испан бүжиг бүжиглж байсан. Тэгэл тэр надаа одоо сэтгэлд маш их буусан шиг санагдаад байгаа. Нэг тиймэрхүү юм балет гэдэг чинь юм байдаг юм байна гэсэн ойлголт тэндээс авч ирсэн байхгүй. Ачааны машины твшин дээр ер бусын бүжгийг харж өөртөө шин мөрөөдөл бий болгож зогссон 3 дугаар ангийн тэр жаахан охины хүсэл биелэх өдөр иржээ. 1956 онд манай нэг хоёр найз охин радиогоор нэг зарлал сонссон байна. Одоо гадаадд бага насны хүүхдүүд явуулах нэ гэдэг. Тэгээд тэрнийг дуулаад гурвуулаа шалгуулж үзсэн байхгүй юу? Тэгээд нөгөө хоёр маань тэнцсэнгүй гунигтай. Тэгээд би тэнцээ. Тэгээд тэрнээс хойш их олон дахин шалгуулсан. Хамгийн сүүлд нь одоо тэр сургуулиас нь багш ирж хамгийн эцсийн одоо шалгалтаа хийж исэн тийм. Ээж аав яг би доор олон дүүнэртэй хамгийн том нь байхгүй гэрэг. Тэгтээ зэрэг бас нэг ийм бага хүүхдээ одоо тэр хол газар явуулах нэг талаар дурамч нөгөө талаар би заавалчгүй явна гэд зүтгэгдсэн. Тэгээд л намар одоо 8 сарын сүүлчээр байлуу дөө. Тэг вагон цугаал явсан. Сонгодог бүжиг дүүрийн мэргэжлийн жүжигчид бэлтгэхээр зөвлөлт холбоот улсын Пермь, Ленинград, Ташкент, Свердловск хотуудад анхны хэсэг авьяаслах хүүхдүүдийг явуулсны дотор одоогийн бүгд наримдах Монгол ард улсын ардын жүжигчин Ганбаатар, гавьяа жүжигчин Шарвдарж, Цэрмаанар байлаа. Бид нар яагаад 6 жил сурсан юм бэ гэдэг зэрэг нөгөө дүүрийн театр байгуулах одоо бэлтгэл хийгээд байсан байна л да. Тэгээд Пермьд явсан одоо сурагчид бол тэд нар биднээс нэг жил хагасын өмнө явсан. Тэгэл одоо бүгдийн нэг мөсөн төгсөг гэл одоо соёлын яамнаас тушаач гарч. Тэгэл зэрэг төгсгсөн. Байхгүй тийм. Улсын дөөр бүжгийн театрын Италийн их зохиолч Дантийн Тэнгэрлэг комедио сэдвлэн Оросын хөгжмийн их зохиолч Петр Чайковскийн Римний Франческо гэдэг найрал хөгжим аялгаугаар бүжгэн жүжиг тавилаа. Бид нар чи одоо балетын бүжигчин гэж төгсөхгүй шүү дээ. Бид нар балетын жүжигчин гэж төгсөж байгаа. Жүжиг гэдэг чинь жүжигийг авч явна гэдэг чинь хүний дотоод мэдрэмж, тэр жүжигийн үйл явдал, тэр жүжигийн утга санааг одоо тайзан дээр илэрхийлэн жүжиглэнэ гэдэг бол энэ бол дөнгөж сургууль төгсөөд ирсэн хүүхдэд бол айгүй хүнд даваа. Суралцаад тэрий чинь одоо ингээд өөрийнхөө тайзан дээр ямар нэгэн дүрийг амьлуулна гэдэг бол бас их уруу хаан шаардна. Монгол зөвлөлтийн 1963 оны соёлын хэлэлцээр ёсоор манай оронд орогдсон ирсэн Станиславский Немирович Данченкогийн нэрмжит Москвагийн дөрвөжгийн театрын балет мастер Чичи Надзе энэ жүжигийг найруулж өсвөрийн залуу жүжигчин Туул, Ганбаатар, Батчулуу нар тоглох гэж байна. Тэгээд тэр Чичиназ багш бол одоо маш их туршлагатай өөрөө олон жил бүжиглсэн тийм хүн байсан болох зэрэг тэр дүрээ гаргах тал дээр маш их ажилласан. Энэ бол би одоо дахиад нэг сургууль төгссөн юм шиг л одоо тэгээд тэгж ажилласны ачаар дараа дараагийнхаа дөрүүдийг гаргахад бол одоо бас нэг мэдлэгтэй болцсон тийм ээ, энэ дээр ингэж ажиллах ингэ юм байна гэдэг. Тэгээд их азтай тэр багшийн одоо тавьсан жижиг тоглолцсон. Энэ бол дөнгөж төгсөж ирсэн хүүхдэд бол бас их аз байсан тийм. Соёлын яам, театрын захираа энэ дээрээс их анхааралч тавина, хатуу шаардлагач тавьдаг ийм үе байсан л да. Тэгээ аав ээж хоёр бол яг ямар балет гэж мэдчихсэн. Ер нь нэмлэгийн талын хүмүүс ирж үзэн л дээ. Тэгвэл өөр хүнийг үзэхгүй намайг л тоглоод очиж үздэг. Тийм. 14, 15 дугаар зууны амьдралаас сэдэвлэн нацаг доржийн бэлсэн шарилжин дундах цэцэг бүжгэн жүжигийг Дойрвжгийн улсын театрын найруулагч Жаминдаг шойдгийн хөгжмөөр найруулан тавилаа. Хүний хүнлэг чанар, хайр сэтгэлийг харуулсан эмгэнэлт бүжгэн жүжигийн гол дүрүүдэд жүжигчин Туул, Баатар, Ганбаатар нар бүжиглэж бүжгийн уран нарийн, уян налархай, ширүүн догшин хөдөлгөөнөөр хүний сэтгэлийн хөөр баяр, зовлон хямралыг чадамгай дүрсэллээ гэж үзэгч олондоо сайшаагадлаа. Бидний үед чинь бол тайз бас өөр байсан. Тий. Ийм гоё хулдаасан шал байгаагүй шүү дээ. Зүгээр модон шалтай. Балетын одоо хувцсыг ойдог, мэддэг, чаддаг юм хүн байгаагүй. Тэгтээ зэрэг одоо заримдаа өөрөө оёно шүү дээ, тий. Иймэрхүү байдаг гэдгээ мэдээ тэгээд материалыг аваад өөрөө оёод тэгээд за тэгэл цэцэг мэцэг энэ төр чинь давуу муугаар ягаад тэр үед одоо юм олддоггүй тийм хэцүү байсан юм чинь, тий. Ганбаатар бид хоёр тэгээд Жамдаг багштай гуруулаа. Варна одоо тэр олон улсын тэмцээн явагдаад нэг 4 жил болцсон ч байлуу тийм байсан. Тэгээд одоо анх удаа л олон улсын тэмцээнд Монголоос оролцож байгаа. 1968 оны 7 дугаар сарын 28. Өнөөдөр Варнад болсон олон улсын бүжгийн тэмцээнд оролцоод гэртээ ирлээ. Бид Варнад 7 дугаар сарын 5-нд очиод 6-наас эхлэн зөвлөлтийн бүжигчидтэй цуг дасгал хийж сургуйллав. Маш халуун байсан ба чийгтэй агаар дасаагүй бит хоёрт нилээд хүнд байв. Азаас бит хоёр тэгээд нэг Япон хүүхэн байсан. Тэр нь болохоор нөгөө Японы төлөөлж биш, Америкт амьдардаг юм. Тэгэхээр Монголоос төдийгүй одоо Азаас л худаа зөрөгтэйгээр оролцож исэн тийм. Японоос нэг балерина ирсэн. Ер нь хараад хинч бүжигчин гэж хэлмээргүй рост номхон. Үүнээс үзэхэд байгаа юмаа чамлаж хэрэггүй юм байна да. 1973 онд бид тэр Москвагийн тэмцээн бол маш их том. Тэнд бас орсон. А дараа нь оюутан залуучуудын фестивал гэж болдог байсан шүү дээ. Тэр 10 дугаар фестивальд 1970-ад онд орж ирсэн. Эрдэмтэн зохиолч Ширэнбийн цомнол бөгөөд Наримдах Монгол ард улсын ардын жүжигчин төрийн шагнал чулууны хөгжим Уран хас гэдэг бүжгийн жүжигийг бөгөөд Наримдах Монгол ард улсын урлагийн гавьяа сэтгэлтийн жамин давг найруулан дэгд тавилаа. Тэгээ бид эд чинь нөө бичлэг нь жоохон муу, тэгээд бүгдээр ингээл суугаал үзэл хүүх ийм хурдан хөдөлдөг, ийм хурдан хөдөлгөөнтэй те, ийм хурдтай техниктэй бүжигчин чи хэн блэ гэдгсэн чинь багш байсан. Тухайн үе чинь бас тайзан модон байсан тий. Тэгэхээр чин тийм тайзан дээр тэгэж одоо гоё бүжиглээд тэрийг ингээд үзэх завшаа ингээд видеогоор гарч агаад ер нь бол айгүй талархаж байсан. Спорт бол яг ингээд тэмцэл бүх юм ингээд ил харагддаг штэ. Гэтэл урлаг бол тэмцээд байгаагаа үзэгчдэд тааруулах юм бол тэр чинь урлаг биш болчих учраас тэгээ багшийнхаа хичнээн хэцүү юу байсан чи тэр жүжиглэлтийг үг хэлэхгүйгээр яаж ингэж дурлах уу, яаж одоо энэ дүрийг яаж бүтээх үү гэдгийг бол тэр богинохон бичлэгүүдээс бол ерөөсө богинохон харахад л ингээ мэдрэгдэжсэн. Манай бүжигч чи ер нь тийм аяг тийм сэтгэлийн одоо хөөрөл ихтэй улсууч одоо тэр эмоц аяг ихтэй. Эмоцийг бол одоо тийм янз янзаар гаргана. Зарим нь одоо бүжгийнхаа одоо хөдөлгөөнөөр гаргана, зарим нь одоо нөгөө чанга ярьж эмоцоо гаргах жишээтэй тийм. Тэгээ би ингээ ажиглаад тахт манай туулагч аягүй тийм дүлгөө бараг байгаа байхгүй мэддэхгүй. Социалист нийгэм балетчин бүсгүйгээс олон зүйлийг золиослох, төвчхийг шаарддаг байж. Дуртай амттнаа хүссэн үедээ идэж болохгүй. Найз нартайгаан чөлөө цагаараа зугаалаад явж чадахгүй. Бас сансныхаа зоргоор хүүхэд төрүүлж болохгүй. Улсын мөнгөөр суралцсан. Тэгээ алтан валют гэж байгаа шүү дээ. Тэгтээ зэрэг 3 жил одоо хүүхд гаргаж болохгүй гэлтнэ. Тэгэл яг 3 жилийн дараа би тэгээд анхныхаа хүүхд төрүүлсэн. Тэгээд жамдаг бас дургүй. Би анхныхаа хүүхдийг заавалчгүй төрүүлнэ гэж зөрж галгараа. Тэгээ одоо энэ хүү маань тусалж шүү дээ. 1966 оны 6 дугаар сарын 16. Өнөөдөр ажилдаа орлоо. Ямар гоё юм бэ? Шууд л бүжиглээд гармаар даанч хөл гарман сул хүний хэмшгэл болчихож. Нэгэн насны амьдралаа балетгүйгээр төсөөлхийн аргагүй болтлон мэргэжилдэн дурлсан бүсгүй. Тайзан сансан сэтгэл хөшиг нээгдэж хөгжим эхлэхдээ зэрэгцсэн оргилж жаргалтай ертөнцийн уусах мэт бүжиглэнэ. Түүний хизээ хаана хүрч зогсохыг хэн ч мэдэхгүй. Ээж яг надыг орхичоод театр дээр орхичоод нөгөө нэг бэлтгэл энтрээ хийгээл тэгэл дараа нь гараад ирэхэд би таньдгүй байсан. Яг олон адилхан хүмүүстэй. Тэгээд нэг нөгөө нүүрмөрөө будцсан болохоор тэр чинь ерөөсөө нөгөө танигдахын аргагүй. Чайковскийн хунт нуур дээр нөгөө дөрвөн балетчин гарч ирэл бүжиглдэг шүү дээ. Тэр энэ төр бол айгүй тод юу санагдаж байна. Би Жизель балетэд их дуртай. Тэ. Энэ одоо бүр 18 зуунаас хойш тайзнаас буухгүй тоглогцоор байгаа өнөө үеийг хүрсэн юм гайхамшигтай сайхан балет байхгүй юу? Тэр утга санааны хувьд ч гэсэн гүн. Тэгээд тэр Жизелийн дүр надад их таалагддаг байсан. Би сургуульд байж байхдаа л үзээл уйлаа суудаг байсан. Тэр их хэцүүлдэ маш нарийн балет. Тэгээд би тоглож чадаагүй. Тэгтээ тэр тоглож байгаа юм шиг одоо миний сурагчид тэр Жизель балет тайзан тоглоход би хараад суухдаа яг тэр цуг бүх юм мэдрээд тэг яаж тэр хөдөлгөөнөө хийж яана, яаж утга санааг нь илэрхийлж яана бүгдийг одоо өөрөө хамт бүжиглж байгаа юм шиг одоо байдаг л да дотроо. Дон Кихотын Китри, Парисын дүлийн Жанна, Шарилжин дундах цэцгийн Уранго, Франческо да Римнигийн Франческо, Багчисран оргилолт булгийн Мария, Цэнхэр нүдэн бүсгүйн Сванилда гэх зэрэг дэлхийн болон үндэсний сонгодог олон балетын гол дүрийг амжилттай бүтээж, эх орондоо төдийгүй олон улсад Монгол орныхоо нэрийг олонтаа гаргасан амжилтаа төрдөө үнэлүүлж 1969 онд гоцлол бүжигчин Туул гавьяат жүжигчдийн тоог нэгээр нэмсэн юм. Энэ баярт өдрийн тухай сэтгэлдээ тэмдэглэлдээ бичиж үлдээсэн нь өчигдөрхөн мэдээ. 1969 оны 12 дугаар сарын 31. Миний хамгийн аз жаргалтай өдөр өнөөдөр. Солонгос тоглолтоор явсан юм. Тэгээд Хятад бид нар нөгөө Солонгосоос буцаж явах замдаа Хятад Хятадын элчин дээр байсан. Тэгээ шинэ жил хийгээд нөгөө элчин цайд нь босоод одоо тэр гавьяач чин тэр тэ гавьяач чин тэр гэдэг тэр үед бид нар чин Ганбаатар бас авсан, Баатаргаа гавьяат болсон. Тэгээд дуучдаас бас хүмүүс авч. Би энд Бээжинд элчин дээрээ шинэ жилээ тэмдэглэж байгаад гавьяат жүжигчин болсноо мэдлээ. Ямар гайхмар хачин байваа. Би энэ тухай ёстой зүудэлсэнгүй явсан юм да. Гинт дуусныг хэлэх үү, хэд хоног ман дунд хөвж явна. Аймаар ч юм шиг. Намайг яагаад ч ямар ч одоо гавьяа байгуулаг байхад гавьяа төгчлөө гэж бодоод тэр санаа зовгол. Тэгэл цаашдаа энэ гавьяат улсаас өгч байгаа энийг одоо бүхэл хүчээд ажиллаж хөдөлмөрлж ээж энэ жинхэнэ одоо гавьяат болох юм байна гэсэн. Тэр үеч гавьяат ч цөөхөн байсан шүү дээ. Тэгж бодоол одоо энэ балетын урлагт 80 хүртлээ зүтгэж юм да. Чайковскийн Хонтнуур бүжгийн жүжиг, Вердийн Травиата дүр зэрэг дэлхийн хөгжмийн соёлыг сандарласан олон бүтээлийг өөрийн театрын тайзнаа тоглосон улсын дөрвийн театрын хамт олон Испани бүжгийн цомриглог гэдэг бүжгийн жүжигээр үзэгч олноо баясгаж эхэллээ. Жүжигийн гол дүрд ардын жүжигчин Ганбаатар, гавьяат жүжигчин Шарв Дорж, Навча, Туул, Сэрма, Баатар нар бүжиглж, Испани бүжгийн цоглог шинж чанар, уран товшолт, эгнээ жигдрээ зэрэг бүжих урлаг, хэм хэмнэлийг чадмаг гаргаж, тус үрдийн өөрмөс шинжтэй өөр өөр дүрийг бүтээлээ. Уурсах нулимс гунигтай бодлоо тайзнаа хөшөг нээхтэй хамт мартаж орхиод үзэгчдийн алга ташилт тэвэр дүүрэн цэцэгтэй харих бүжигчин бүсгүйн амьдрал амар байсангүй. Гэртээ цоожлоод үлдээсэн хүүдэн яарах ихийн сэтгэл тоглолт дуусаж гэртээ харихаас нааш амрахгүй. Эсвэл театрын хаа нэгтээ тоглож наадан явах хүүдэн түүртэх чөлөө чүгийн өдрүүд түүнд олон байсан. Тэгээ би болохоор айлын ганц болсон. Тэр үед гэртээ их цоожлогддог. Тэгээд цоожлогдохоор заримдаа бас нөгөө нэг унтчдаг, эрэхт нь хаалга тайлж өгдөггүй энэ төр гэдэг юм. Тийм болохоор одоо өөрөлдөл манай ээж надыг нөгөө театр руугаа их авч явдаг гэсэн. Тэгээ театр дээр би бол ерөөсөө л нөгөө нэг ээжтэй адилхан театр гэдэг маань одоо ерөөсөө миний гэршгэл байдаг гэсэн байхгүй. Тэгээ нөгөө нэг хэдэн Айбалит энэ төр гээл нөгөө нэг доктор Айбалит гээл нэг бахан дээрэмчд гараал цэлэн мэлэм тэрүүгээр чинь л гүйж идэг байлаа шүү дээ. Тэгэл нөгөө хэд чинь яг өхөрдөөл ээж минь заримдаа бас одоо өөрөлдөлт тоглолтын дээр нөгөө хөл энтрээ болголдог. Заримдаа насилктай ирж исэн энэ төр юм үе байдаг байсан. Тийм. Заримдаа ингээд өргөлт энэ төрөөс унах чинь, тийм заримдаа хөлөө эвгүй гიშг чинь. Тэгээ өвчтэй зовдонтой ч байсан, гэмтэлтэй ч байсан, ирээл одоо хөлөө яагаад хөлдөөгөөл тийм тариа тариж хөлдөөгөөл халуунтай бол халуун юу нэм уучгаал тэгэл эмч кулисэнд байж ш. Тэгсэн мөртлөө ээж нөгөө нэг зовж байгаа, ёолж байгаа мэдрэмж ш нөгөө дүүрэн тэ нөгөө тэвэр дүүрэн цэцэгтэй инээцэн орж ирдэг байхгүй. Тэгсэн мөртлөө хүмүүсээр дамжил болсон. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл үнэхээр мэрэгчлэлтэй дуртай тэ. Ягаахан театр нь ямар хувь ерөөлөөр та хоёр учраавэ. Өссөн гэр шиг нь дотн өнгөрсөн бүхнийг сануулах толь мэт театр. 22 жил гэдэг Бүжиглэж явсан залуухан насанд цахилаад одох мэт хурдан. Тайзнаасаа бууж тэтгэврт гарна гэдэг балет чинь хүний мэргэжлийн онцлог шүү дээ. Харин энэ сонгодог бүжгийн төлөө бүхий л насаа зориулна гэж хизээнээс бодсон юм болоо. Зинэн Николаевна Афанасьева гэж багш байсан. Тэр багш маань одоо тэр алдартай Ваганова гэж бүжгийн сургалтын тогтолцоог хийсэн ийм агуу хүн байдаг. Намайг нэг яагаад ч нэг онцолж балетын төлөө зүтгэх, бүх насаараа зүтгэх тийм одоо юу хэмдэ сэтгэл зул асаасан гэж хэлж болох тий. За тэгэхээр хараа эхлээд ийшээ хийж байгаа тий. Падиша два зогслоо, зогсохдоо тэр юу руу, тэр зүг рүү. Аа тэгээд хоёрдугаар падишагаа уулгадаг зэрэг тийшээ хийх, тийшээ хийх. Тийм ээ, жоохон ийшээ. Аа ингэж ирэх нь шүү. Театраас юу яагаад 22 жил болоод тэгээд тэтгэвртэй гарсан. Тэгээд жамд багштай хэлсэн байхгүй би цаашдаа багш болмоор байна гэд. Тэгээд тэр үед нөгөө Ленинградын гэсэн лээ тэр сургуульд бүжгийн хүүхдүүдийг явуулж исэн байхгүй сурахаар. Тэдний багшаар ингээд явсан. Тэгээд тэндээ очиод тэр юу бүжгийн сургуулийн багшийн ангид ороод тэгээд тэрнийг дүүргээд тэгэл одоо хүүхдүүдэд хичээл заагаал тий олон хичээл олон төрлийн хичээл заагаал. Тэр үеийн хөгжим бүжгийн коллеж одоо өнөөдрийн Монгол Улсын консерваторид сонгодог бүжгийн хичээл, ардын бүжгийн хичээл, түүхийн бүжгийн хичээл одоо өнөөдөр хүрт заагаа явж байгаа. Яг их үед жоохон хэцүү байсан л да. А тэгтээ нөгөө дуртай хүн чинь хэцүү тоодог юм байна шүү дээ тий. Аа за эндээс ийш нь ингээд бүр ингээд ингэж буулгах нь байна шүү дээ. Ойлгож байна тий. Аа ингээд гараа. За одоо тэгээд тэгээд ийшээ хоёулаа гүйгээд тэгээд перекидной. Перекидной, перекидной. Би одоо 1987 онд хөгжим бүжгийн дунд сургуульд анх хэлж орж ирсэн. Миний анхны багш бол Туул багш байсан. Багшаараа анхны одоо балетын А үсгийг заалгасаар 7 жил одоо суралцаад тэгээ багшийнхаа одоо удирдлагын дор сургуулаа төгсөж исэн. Одоо тайзан дээр багшийнхаа заасан бүхэл юмнуудыг одоо бүжиглсээр байгаад эргээд одоо би сургуульдаа багш болоод 2003 онд багш болоод ирсэн. Тэгээд багшаасаа одоо яг багшлах арга зүй талаасаа маш их одоо суралцж ирсэн. Одоо эндээс аваад ингээд аччуу зогсоо. Аччуу зогсоо чи хойноос яваад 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 гүйгээд тэндээс багш тэгжсэн байхгүй биеэрээ үзүүлэх хэрэгтэй гэж. Өөрөө л үзүүлээл одоо хөдөлгөөнөө өөрөө бүтээ хийгээл бараг бүжиглээд байдаг гэсэн. А тэгээ нөгөөдөл нь ингээд юу үзэж байгаа юм шиг ороод. А дараа нь бол цаашдаа ингээд мэрэгшээд ирэхээр зэрэг энэ хүүхдтэй ингэж харьцсан ингээд ингэвэл одоо сайн бүжигчин болно гэдгийг чинь одоо энэ туршлагын явцад л хоримтлуулж байгаа шүү дээ. Биднийг одоо хөгжим бүжигд байж явах хүртэл ерөөсөө л ардын тайз, ардын тайз гэдэг нь олон ясны тийм үү те одоо дэлхийн одоо олон орнуудын бүжгүүдийг зааж өгч исэн мөн балетын дасгалуудаас гадна онлын хичээлүүд дээр бас нэлээд төлхөө орж ирж исэн. Бүжигчид чинь юм аймааш турхаа авах хэрэгтэй шүү дээ. Тэгээ манай 9 насны тогтууд чи их бондооно яг нэг тэр шилжилтийн нас мас гэл ингээл сэтгэлээр унаал яаж турах уу гээл тэгэл нөгөө юм им уугаал нэг гүйлэгдэг юм уучаад шалгалтандаа ирж чадахгүй өвдсөн ч тийм жишээ байдаг байхгүй. Тэр багш орж ирэл чи жингээ асах ямар нэг юм хийгээгүй ч чи энүүгээрээ гоё хүчтэй шүү гэл тэр өөрөө бүр ингээд шүл бэлтцэн шүлээ утгаад энийг уучаад ор гэд ингээд. За би бол 2005-аас 2012 онд 7 жилийн хугацаанд яг Туул агшийн удирдлагын доор сонгодог бүжгийн ангид суралцаад төгссөн. Бүжигчин хүний амьдрал маш одоо хүнд хэцүү ч гэсэндээ илүү хүн чанартай хүн байгаасай гэдгийг илүү их заасан. Багш маань бүжиглж байхдаа ч гэсэндээ багш болсон хойноо ч гэсэндээ ямар их ухаан зарж ямар их энэ урлагт хайр те зүрх сэтгэлээ зориулж исэн бэ гэдгийг нь одоо бол ингээд ингээд өөрийнхөө бүр ингээд зүрхэн ойлгодог тийм хэлж баашгүй маш том одоо зүйлийг багш маань бас бид нарт тавьж өгсөн гэх юм уу. Би сонгодог бүжгийн нэг 4 анги, ардын бүжгийн бас 4 анги ингээд төгсгсөн л дөө. Би тэгээд ер нь энэ ангиа төгсгöd гаръя даа гэд миний ч бас хэдэн настай ч байлаа да нэлээ 50 гарцсан 60 хүрчээсэн үү тэгж бодохгүй юу. Тэгснээ төгсгчөд дахиад шинэ хүүхдүүдийг хараад дахиад ажилламаар санагдаад дахиад эднэрийг аяа. Тэгээ дараачих ангиудыг ингээд аваад төгсгсөн. Тэгээ одоо би тайзан дээр тоглож байгааг нь хараад бахархдаг. Миний нэг жоохон юм бас эднэр чингсэн дээ гэж боддог байхгүй юу. Цэцэгсийн сайхныг хүн бүр хараад таашаагч тийм олон хүнгийн үзэсгэлэнтэй цэцгийг тарьж ургуулах хөдөлмөрийг цэцэгчин хүн л мэднэ. Түүнтэй нэгэн адил үзэсгэлэнтэй чадварлаг олон цэцэгсийг Туул багш тайз нам бэлтгэж өгчээ. Бүжиглэх нэг өөр, багшлах бас нэг өөр. Тий. Багшлах болвол одоо илүү өргөн хүрээний мэдлэг шаардна л да. Манай багш бол хизээж шавнарыгаа шүүмжилж ингэж одоо доош нь хийж тийм юм хизээж гаргадаггүй. Хүнд одоо ингэж юм хэлэхдээ алдаа хэлэхдээ чи тэг инг гэдэг үүднээсээ биш. Одоо уул нь тэгвэл зүгээр юм да тий. Уул наадах чи ийм л байх ёстой юм шиг байна гэсэн нэг тийм их зөөлөн одоо талаас нь одоо хандаж ярьдаг байсан. Намайг анх балет гоцолж байхад ингээл багш нар суухаар чи сандардаг шүү дээ. Тэгээ би болохоор багшигаа үзэж байгаад ерөөсөө сандардаггүй. Одоо тоглолтын талаар ч юм уу тийм юм байвал хэлдэг. Тэгтээ их сайхан бүжиглээсэн чи ганцхан энэ дээр нэг жоохон засвал гэж хэлдэг байхгүй юу? Бас урмын хугалж болохгүй. Болгарын Варна хотын тэмцээнд анх явж исэн 8 дугаар анги гэдэг чинь жоохон. Тэгээд нөгөө Варнад явсан хувцсын маань бол Туул багш бүр гараараа ойж өгсөн. Тэгээд ингээд Дуурийн театрын тухайн үед чинь Дуурийн театр бас төстэй дүү юм хувц копел гэ балет дээр өмсдөг гэсэн тэр хувцаа голоод яагаад гэвэл тэрэнд ингээ хин ч ингээ тэг сэтгэл гаргахгүй одоо хуучирсан байхад нь нэг сэргээч хэмсэн ч гэдэг юм уу те нэг тийм. Тэгэл нөгөө багш маань болохоор тэрний ингээд нэг ширхэг ингээд навчин хаана ах уу хаах уу гэд ингээд бүр нарийн ингэж бүр гоё ингэж парчгийн ингэж бүр ингээд дэглэж тэ одоо дэглэнэ гэж яг ингээд одоо загвар гаргаж байгаа юм уу да тэ. Тэгээд айгүй гоё юм улаан хөрөн өнгөөр надад ийм гоё хувц ойж өгч исэн. И а а ингээд за тэгээд ингэчээд одоо ийшээ яваад ингээд зогсож байгаа шүү дээ. 3 дахь гэр нь болсон Монгол Улсын консерваторийг зорьсон 40 жилийн зам жим шавь нарын нь амжилт алдраар тодорсоор байх юм. Театрын гоцлол бүжигчний завгүй их ажлаас чөлөөлөгдөж багш болсныхоо дараа Туул гавьяад 2 дахь хүүгэн үлгийдэн авсан юм билээ. Анхны хүүгэн төрүүлснээс хойш 20 намар өнгөрсөн байжээ. Миний хувьд чинь одоо урлагийн гэр бүл төрсөн. Ээж маань балиач, аав маань хөгжмийн зохиолч. Тэгээ ер нь бас урлагтай их ойр одоо юу гэдгийг гэрт байнга л нөө Чайковскигийн хөгжмнүүд явж идэг. Балетийн зургнууд байдаг ч юм уу. Тэгэл Шуберт гэх мэт нэг хөгжмийн зохиолчд, балетчдын номнууд тийм юм дунд л их өссөн. Ээж маань ч гэсэн ярьдаг байсан. Тэгэл нөө хүүхд гаргаж болохгүй гэл тэр бодлоо ч гэсэн би нөө хожоо төрсөн болов л гэж боддгоо шүү дээ. Зүрхнийхэн үгийг чамд хэлүүгээ. Зөнгөлгэр мөрөөдөн суух нэгэн тэр мөчөө санаач хайртмэ. Чамдаа би ач хүрэнгээ. Харцаар чамтай ярьж билээ. Балетчин байлаа, балетын багш байлаа. Хөгшрөөд бүжиглэгээ болоод ирэнгүүт тэрнийгээ санан дурсгалцдаг. Тэгээд ирэнгүүтээ ном бичээд эхэллээ. Ээж чи одоо 4 бараг 5 ном гаргацсан аа. Тэгэл тэрнийгээ баян судалгаа. Ер нь бол балетээс бол ер нь хагацшгүй ингээд хэлээд болно. Би одоо олон жил энэ балетын урлаг зүтгэлээ л дээ. Тэгээд бас нэг тодорхой туршлага хуримтлуулсан заа харга зүй одоо бас нэг аргуудыг хуримтлуулсан гэж бодож байгаа. Тэгээ энийгээ бас дараачийн үедээ дараачийн үеийн багш нартай үлдээе гэж боддгийг. Би нэг хэд хэдэн ном бичсэн энэ бүжгийн талаар, бүжгийн түүх, ардын тайзны бүжгийг яаж заах арга зүй гэсэн сурах бичиг, Монголын балет гэсэн ном. Ер нь манай балетын талаар нэх одоо тодорхой ингээд бичсэн юм байдаг юм л да. Тэгэхээр нэг эхнээс нь дуустал эн чинь түүх тий түүх ингээд тасарчих гээд байгаа байхгүй юу тий. Тэгээд тэрнийг ингээд залгаж уяа нэг ховор орчин үеийн балетын эцэг гэж нэрлэгддэг Новер гэж хүн байсан. Тэрний номыг би орчуулсан. Тэр бол одоо тэр нэг тэр үеийн бичсэн юм нь одоо хүртэл ач холбогдол алдаагүй байхгүй юу тий. Одоо би энэ сонгодог бүжиг гэсэн нэг юм ном эхлүүлсэн байгаа л да. Тий, энэ дээр би ер нь ингээд нэг аливаа юмыг бүр нэг уг үндсээс нь ингээд судлах дуртай байдгийг. Тэгээ энэ номондоо бас одоо сонгодог бүжиг яаж үүссэн, хаанаас үүссэн, одоо хөгжлийнх нь явцыг бас оруулаад тэгээд нэг 2 бүлэгтэй ном хийе гэж бодоод байгаа байхгүй юу? Театрт юм үзээ суухад бол тэр бүжиглж байгаа хүмүүстэй санаа нэгдмэл байдгийг. Тий, нэгдмэл. Тэгээд нэг тэрнээсээ нэг сайхан юу хэнтэй нэг баяр баясгалан таашаал хүртдэг гэх юм ийм. Театртаа бол хайртай. Талбайг тойроод ингээ байшингууд байгаа шүү дээ. Тэр дундаас нүдэнд тод тусдаг. Тэгээд нэг хөөрхөн жижигхэн гоё. Тэгээд хажууд нь нэх өндөр шилэн байшин барьдсан тийм ээ нэг. Тэгээд би заримдаа энэ тэнд газар хөдлөлөө гэдээ дуулахтай зэрэг энэ нэг өндөр байшин ч одоо театр дээр унчихгүй гэдэг санаа зовно байдаг. Тий, тэгж л бодож явдаг юм да. Театртаа хайртай. Манай ээж зөгтөд маань бас юм биш үү. Цуслан дээр энчээ бас ирнэ. Октод ирнэ, октод ирнэ гэж манай ээж сандраал. Багш бид нэрийг ингээд гэртээ дууд авчирна. Тэгээд манай агш айгүй гоё хоол хийдэг. Тэгээд бас маш амттай торт хийдэг. Тэгээд бид нэр тэгээ тэр тортон дээр ингээд гэрэл унтруул нөгөө нэг торт нь алга болох гээд байгаа юм шиг. Тэгээ ер нь бол ингээд чи хідэн зүсэн мэдсэн, чи хэд идсэн гэд ингээд ер нь бол тэнцээ ингээд бужигнаан болдог. Нэг олон октодтой юм шиг те бүх бид нар ирнэ гэх болгонд л нөгөө хоолоо хийгээл, тортоо хийгээл тэгэл угтаж авдаг. Тэгэхээр маш олон октодтой хүндээ манай багш чинь. Багш бол яах аргагүй Монголын соёл урлагийн түүх, за тэр дундаа сонгодог урлаг, балетын урлагт бол оруулсан хувь нэмрийг бол үнэлж баршгүй юм аа. Өнөөдөр юусан яг ингээд Монголд ингээд үзэх юм бол яг одоо туул багш л одоо нөгөө ярьдаг шүү дээ амьд архив. Одоо ерөөсөө л яг энэ балетын Монголын балетын түүх ч адилхан, Европын балетын түүх ерөөсөө л амьд архив. Энэ хүнээс бүх юмыг сурч болно. Энэ хүнээс бүх юмыг мэдэж болно. Өнөөдрийн яг энэ балетын урлагийг нуруунд авч явж байгаа уран бүтээлчид, за тэндээс гарч байгаа багш нар эдрийг бол маш одоо хичээл сурлагаараа болон заах арга зүгээрээ болвол өнөөдрийн балетын төвшинг бол тодорхойлж байгаа гэсэн үг. Хүн шиг амьдрал. Ийм л үг Туул багшийн дэргэд суугаад ярилцах зуурт бодогдож байлаа. Мөрөөдөлтэй түүнийгээ биелүүлж, үнэн чээр ажиллаж, нэгэн насны амьдралаа зориулж, эрдэм мэдлэгтэй хүний гэгээ мөрөөр эгэлхэн даруухан амьдрна гэдэг хүн шиг амьдрахын нэр юм байна. Ер нь манай ээж бол их тэмцэгчээ. Ер нь нэг юм шантарна гэж байхгүй. Шантарж байгаас тэрнийгээ бусдад харуулахгүй. Тэгээд яг хаяа мэдээж зүй тохиолдолгүй яг тэр үедээ тэгэл ээж гээл аргадах гал орхлоор цаашаа бай гээл. Тэгэл ганцаараа яг тэр зовлонгот ер нь их зовлон тулсан тулсан ээж. Багш маань дандаа л ингээд дэргэдмэн байвал надад түшигтэй. Аа бас манай одоо сургуультай байвал их түшигтэй. Гэхдээ одоо мэдээж эрүүл энх байхыг хамгийн түрүүнд багштаа хүснэ. Яагаад би ингээд амжилттай байх хэвтэй? Яагаад их сургууль төгсөх хэвтэй юм те? Заавал ингээд энэ болгон өөр хэлбэл ээжигээ баярлуулах юм гоё юм дурсан юу сэтгэл төрөлдөг те. Өөрөөр хэлбэл ээж маань надад амжилттай явж байвал баярлана гэж боддог. А яг ийм болохоор би одоо алдах ирэхгүй, амжилтгүй явах ирэхгүй ийм юм шиг санагддаг байхгүй. Тийм болохоор би одоо ээжтэй их баярлдаг, ээжтэй их хайртай. Багштай бол өстой яг энэ яваа насандаа маш гоё үгийг ерөөсөө хэлж байгаагүй юм байна. Тэгэхдээ ингээд бүр сэтгэлийн гүнээсээ ингээд миний одоо өнөөдрийн байгаа энэ бүх зүйл маань багштай минь салшгүй холбоотой. Тэгээд таньдаа маш их хайртай шүү гэж хэлнэ. Яг ингээд хүүхэд байхаасаа эхлүүлээд дандаа юм хайрлагдаж өссөн гэх юм уу багш дээрээ. Багшигаа одоо өшөө олон жил уртудаа наслаад бид нартай хайр халамж зөвлөгөөгөө өгөөд тэ ингээд байгаасаа гэж маш их хүсэж байна. Тэгээд хайртай шүү л гэж хэлнэ. Йоо, энэ ч өстэй хизээд юм биш. Ээжигээ ярьж байгаа юм шиг л байгаа тийм. Хүн өөрийнхөө түүхийг өөрөө л бүтээдэг дээ. Дуусгамааргүй түүх шиг, уншиж барамгүй ном шиг. Яасан ч бахарх юм дээ. 10 наснаасаа эхлэн Монголын сонгодог урлагийн төлөө 70 жил зохилсон сэтгэл зүрхний чинь өмнө мэхийн ёслоё. Хүн чинь ингээд нас өндөр болоод хөгшөрөөд ирэхтэйгээ зэрэг нэг тэгж одоо шууган чимээ нэг онцгой шаардлагагүй тийм яриа хөрөө тийм юмнаас хол байхыг хүсдэг болчдөг юм байна шүү дээ. Тэгээд би ерөөсөө энэтэй уйддаг юм аа. Надад хийх юм зөндөө байдгийг. Балет чинь